За, өнөөдөр Завхан сумын төвөгт 100 жилийн ой золголтонд Завхан сумаар овоглосон олон сайхан азааг орлууд, ахмад дунд залуу үеийн төлөө ирлээ. Тэгээд бас нутгийнхаа энд хүрэлцэн ирсэн бүх хүмүүс 100 жилийн ой баярын мэндчилгээ дэвшүүлнэ үү? За, баярлалаа. За, баярлалаа. Би бол Увсаа, манай ээж хоёр Увс аймгийн Цохон сумын хүмүүс. Аав маань Дондгийн Зузаан, ээж маань бол Дорд Сүрэнгийн Цэрмаа гэж хүн байгаа. Би тэрний хоёр тохин Зузааны Болоо гэдэг хүүхэд байна. Тэгээ аав минь нутгийнхаа 2006 онд нутгийнхаа гарал үүсэл, уул ус, онцлогийн талаар түүхэн ном бичиж үлдээсэн хүн байгаа. Тэгээ өнөөдөр энэ 100 жилээ зориулсан золгоотод хүрэлцэн ирсэндээ бас маш маш их баяртай байна. Тэгээд энэ золгоотод ирсэн мөн нутгийн хаан зон олондоо, азаа борлуудтай, үе үеийнхаа дарга нартаа маш их баярлалаа. Зөндөө үйл ажиллагаа зохион байгуулсан байна. Зөндөө үйл ажиллагаа төлөвлөж цаашид хийхээр маш олон үйл ажиллагааг бас өнөөдөр мэдэж авлаа. Тэгээд нутгийн хаан зон олонтоо удахгүй болох 100 жилдээ эрүүл энх аз жаргалтайгаар уулзцаая. Баярлалаа. За, баярлалаа. За. 100 жилийнхаа ойгаар сайхан уулзъя. За, тэгээ, баярлалаа. За, баярлалаа.